95 минутыг эвийн сэтгэлээр дарж болдоггүй. Эвлэрлийн журмаар алхалж болдоггүй. Хавчиг тамийнуудыг хөрсдийн овоор хааж болдоггүй. Хүмүүний бодлоор ороож болдоггүй. Хүний орчлонд хэрхэн амьдарсныг хийсгэлэн биетэй болсны араас хүчлэн гэдэг өвлгүй. Хийсгэчихнэ гэдэг мэхэхгүй. Хөх тэнгэрийн босгон дээр хөндөж нэг сөхдөг юм шүү. Үүлийн нүргээчийг өөрчил байж бардгийг. Үүрч дүүрч даамгүй болсны араас өглөж туйлаад ч салдаггүй. Үнэнтэй учир байдаг аж ахуй. Хүрэн цусан зүрхэн өлгөлж байгаа нарнаар хөрсдийн энэл бэлчирт гიშгэж байгаа үенээр. Өрөөлийн сэтгэлийг торгоож үнэн худлыг дэнслэлгүй. Өөрийн сэтгэлийг өмнөө барилгүй. Өнгийн дэвийн аньсахаар ажилгүй. Өнгөтийн энэл цулбуурт хазаарлуулна өлмий доорхоо сайтраач. Үехий дотроо цэгээхэн өөрийгөө бус өрөөлийг бодож өөддөө явах учиртай босов. Нартын хатуу чамыг налж бус цэглэж сөрөх учиртай босов. Налааж урсах лугаа бодогдох ахуйг намжуу биш эдтэй туулах учиртай босов. Хөх мөнх тэнгэрийн доор хүний энэ амьдрал гэдэг нь хэнхтэх цээжний хэрээр дэнслэгддэггүй. Хөнхрөн байгаа адхны хэрээр баригддаггүй. Хөөрцөглөн байгаа бодлын хэрээр уягддаггүй. Хүмүүн заяаны тавилангийн хэрээр заяагддаг юм шүү.